За. Амар ярьчих. Вот, буйн гоё гоё гоё. Нөө. За, манайхаа. Энэ дээр. За, миний хүүхэд юм. Марлаа, марлаа. Энд миний хамж. Йоо, чи ямар хэцүү бэ? Өөрөөхөө удирдаж болохгүй болохоор. Манай хинчээс л махан цай гэсэн. Алло. Юу хайж байна? Хэдий надад юм асуугаа. Би наа. Би яах юм? Хэн хэр явж байгаа юм? Би аа. Би Би ч Бичлэг эхлүүл энэ дээр нь минут нь явж байна. За, тэгээ ингээд тойроод энийгээ барь. Яг дийлсэн удаан за юу. Тэгэхээр ингээд Аа, энэ ингээд үед юм уу? Тэгээ одоо миний холбоо тэгээд чинь хамаагүй хэрэгтэй хастаа. Бар могоо хоёрын хооронд чи хэдэн нас байгаа лээ? Могоо бар бар. Сонин камер. 2 2 2 2 2 2 2 ерөнхийдөө 2 2 1 2 1 2 чигээр зүг. Уяа одоо Чиний харлаа би Могоо хоёр одоо тэгээд 7 бар. Я. Бар чи хэдэн юм? Тийм үү? 100. Луу чинь мэдэхгүй одоо юу. Булган үхүр. Явсан биш. Булган үхүр бар луу. Туудай дуу, туудай дуу. Тэгэхээр чинь туулай луу хоёр насны зүрх болго байна. Би очсон боо. Тэгэхээр барын чинь дараа туулай луу. Царай л гайгүй байна. Хүмүүсээ боддоо би оргиор шүү. Туудай дуу могоо гэж бодоод. Одоо ч маатай гэж боддог дараа хэлж ирдэг. Яагаад миний хүүхдийг зодоод байна? Одоо шинэ Яагаад миний хүүхдийг зодоод байна? Дэмий шүү. Дэмий шүү. Ой, хүү юм яаж юм бодлоо. Хүү юм Хүү. Хүү юм жоох юм. Аа, тэр чинь морин морин ганцхан болов ээжтэй охинтой зодно гэж. Марлаа. Тэгээ гаслаа. Харин уг нь явмаа гэжсэн чи сая Хүүшээ чи. буйны ажил. Би даацуур наац чи үзүр нь урчих юм. Даацуур байна уу? Бодоод бодоод. Тэгээд юу? Явмаа гэжсэн чи салхин бол. Энийг авчихсан. Ээж нөгөө контент үйлдвэрлэл рүү нэлээд хүч түрэн орсон байгаа. Сардаа нэг контент видео Facebook дээр share лэх хэвээр. Өө. жил болж байгаа. Тэгээд одоо одоо би одоо ойлгож чадахгүй одоо маш эрдэм одоо сайн хүн болоорой гэж. Өөр одоо яах вэ, тийм ээ? Хамгийн сайн хүн болоорой. Тийм эрдэм одоо тэгж цагийн. юм хүн өгнө шүү дээ. Варенийн шилэнд нэг хоол бас нэг юундаа шийдээс бас варенийн шил байх тэр нь халуун самаа гэж байна. Нэг жоохон цай хоол хоёр атгуулчихдаг байхгүй. Давхуулна тэгтээ чи хөрөнгө оруулж шүү дээ. Тэгээд би чи гурван давхарлаа гурван Тэгээд зүгээр сүгнээл эднэрийг нэг олон юм дагуулаад гараад. Тэгж шин. Ах тэгдэггүй юм уу залуу байсан юм билүү. Өө би цэцэрлэгийн хүүхэд аваад ирээ. Би аваад ирээ. Би аваад ирээ гэл тэгээд аваад ирээд. Тий. Тэгээд би үргээд 100 айлт байсан тий. 100 айлт. Тэгээ анх нөгөө хотод нөгөө ирсэн чинь зүгээр нүүрсний утаа нэг сонин санагдчих юм лээ. Тий. Нүүрсийг анхтай үзэхэд сонин шүү. Би ямар аймаар сонин үнэртэй юм бэ гээл. Би зохон мод төлдөг гэсэн. Дандаа мод шүү дээ, тийм ээ. Зохон дандаа мод нүүрс. Нүүрс гэж байхгүй шүү дээ зохон гэсэн. Гоё. Дандаа мод төлчих. Тэгээд анх удаа нүүрс ямар Одоо хിവэрээ мод төлж байгаа болов. Одоо ч нүүрс төлдөг болчихсон. Тийм үү. Би Ховдод очисон чинь нүүрс гэж анх үзсэн шүү дээ. Ховдод тэгсэн чинь Ховдын айлууд нүүрс төлж байгаа. Хүний ямар сонин юм бэ гэл бодож иж үлээ юм шүү дээ. Би бас хотод ирэл танаад ирэл ямар сонин юм гээл. Ямар сонин юм бэ? Танаас нэг гэрт байсан тий. Манай ах гэрт байсан. Тэгээ том өрөөний чинь том өрөөний диван цэрэг тээж байгаа зодуулаа. Харин тий хөөрхөн амьтан зодуулаа тий. Тэгээд 3 дугаар эмнэлэгт ухаангүй байна гэсэн чинь би Жавзмаа бүгд л ирж. Бөгшөө Бүгд л ирж ирсэн шүү дээ. Лавгагаа би тэр цөмөөрөө наашаа. Бүгд л ирж ирсэн шүү дээ. Тэгээд Тэгэл хэн зодуулсан яасан гэхээр Эрдэнэ чи хэлэхгүй. Одоо гайгүй Эрдэнэ. Юу яах вэ? Бас чинь аваа Дээшлүн гэх гээд. 3 сар. Нэг л жүжээр ирж яадаг, өөрсөд ирж ирж яадаг. Тэгээ жүжээр чинь нөгөө нэг юу яачих юм байхгүй. Тэрүүхэндээ цэмбигээ одоо бай манайд байдгийн. Тэгээд тэрүүхэндээ цэмбигээ мэдэгдэгчгүй тэгэл. Нэг нь мэдэхэд ирсэн л байна. Нэг мэдэхэд курстэй явцсан. Явж байна. Нэг таныг байж байхад нэг би нэг толгоогоо нэг хагалуулчаа та мэдэж байна. Тэгээд би манай ажлын залуучууд нэг толгой хагалцсан. Тэгээд яаж байгаа? Тэгээд Ажлынх нь хоёр хүн зодолдохоор дундуур нь ордог юм. Дундуур нь ороод захиалах гэж байгаа зодолдох гэж байгаа. Тэгээд би тэр чигээрээ зур энээс нь цосгоож тэгээд юу эмнэлэг рүү явсан. Тэгээд бас яандаа гэж хэлсэн жүжээд гэсэн чи яавал гэжтэй гэж бас тэгж байсан юм аа. Энэ хойно юу болох вэ энэ тагтлгаа гэж хэлсэн. Тэгээ яавал гэж. Тэгээ зүгээр цус мусаж гаргаа ийцэн. Цус мусгаар гаргаа ийцэн. Өө тий. Тэгээд эмнэлэгт ч боолгоо тэгээ гаргаа. Тэгэл лав жүжээ байж гисэн. Нэг та нар нэг бүгдээрээ нэг ирсэн юм аа. Тэгсэн шүү дээ. Тий. Яасан тий. Тэгээд ах мах зүгээр бүгд юм болов. Тий. Бүгдээрээ тэгэл юу яадаг. Эмнэлэг рүү зүүжээд юу цай хоолж ваа стана үү жижүүрт нь нөгөө үүдний тий авилгалтай тэнд юу өгчлөө таван цаас өгсөн ч гэх шиг цай хийгээд яагаад хоол ундаасаа өгчлөө тэгээд болгоцсон гээд аав чинь тэгэл ирдэг болгоцсон гээд. Хүний юм сайн болдог юм болоод надаа нэг халуун тэгж эргэлт оруулдаг байсан. Тий оруулдаг байсан. Халуун саванд нэг хоол цай тусдаа. Нөгөө тэр үүдний нөгөө жижүүр хийж байгаа хүн бас нэг варенийн шилэнд нэг жоохон хоол цай тусдаа. Нөгөөхөө атгуулж ид. Тий атгуу тэгээ атгуулаа болчлаа ха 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 гээд тэгээд Сар шинийн мэнд. За сар шинийн мэнд. Шууд нэвтрүүлэг. За могой жил маань яаж өнгөрөө? Та 49-ний жил болов яа? За 49-ний жил сайхан болж өнгөрлөө гэж. За одоо гал морин жилдээ ямар ажлууд Гал морин жилдээ тэгээд ажиллая дээ. Аз байвал тэгэл Буйка дөө маань их ажилтай гэдэг байгаа. Тэгээ хичээнгүйл ажиллана гэж бодож байгаа. Дашэрэнцаахын дуу байна шүү дээ энэ. Жил байгаа. Таадаг байсан юм байна. Залуу дэлхийн юм. Наргаанч байх тийм үү? Ээж нь юу аав. Ээж. Баасан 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 Чиний хүүхэн. Буцаад ирлээ. Аятайхан хүмүүс байна. Хүмүүсийн хажууд очиж гоё зураг авах. Яасан юм? Яагаад? Би гурав дөрөв охидууд байж штэ. Тэр чи хамгийн том нь байж. Хамтдаа очиж байгаа зураг авах болохгүй. Скотч гэдэг үлээ нэг чи. Дуу авахгүй юм. Донор яасан болохоор дуу байдаг. Аа. Тэр микээ доор тавих ёстой. Микээрээ бас давхар бичээд юм байлээ. Тэгэхээр нөгөө нэг Төв болсон. Тиймээс юм гэж өссөн. Хэдэн хүн ирсэн бэлээ? 300 хүн ирсэн бэлээ. Оо, энэ 300-аас их. Аа, 7 800 юм хүн байж. Сайн цуглуулсан байж яаж юм? Сайн цугласан. Энэ хүмүүсийн Дорооноор мэдсэн бичсэн чи. Юу бичээд байгаа юм бэ? Тэр юу тэр юун дээр шүү дээ. Одоо дээр Дуулж. Дуулж. Энэ чи цалин юм байна. Тийм байгаа. Бацаа явсан ах буцчаа. Би чи харсан байсан. Яг тэр үеэр чинь харсан болсон. Тий, одоо эмээгээ ажил хийх зогсоод. Астагийн нөгөө байна. Тэгээд дэмжсэн. Хамгийн эдийн захаах юм. Одмоо. Заяа. Бүлгээгийнхний ойролцоо тийм. Заяа юм уу? Тэгээ би байна хамгийн нас хэн байна? Би сарвтай маргаадаа энд сууж байгаа. Урнаа. Тийм байна. Жижиг урнаа. Жижиг урнаа. Бид нар их сайн. Одоо л хэлчих тогоо их сайн барьж өгсөн. Аа, хаста ар марыг үнэн үнэн. Хойно даашгах дуулаад байгаа юм байна шүү дээ. Хойно. Би ч одоо дэмий хөөргөл яах вэ гэж одоо дотроо бодоо ярьж байгаа шүү дээ. Энэ хоёр үргэлжийн бид нар одоо Энэ ширээн дээр юу тавих юм гэж бодоод болчихоор энэ дээр ийм юм тавья гэж аль нэгээ яваар урнаа яваар. Ачаад ачаад аваад яваад дараа. За, одоо ингээд хүмүүсийн царайнуудыг авч. За, өнөөдөр чи камер дүртэй зүүд байх чи юу болсон юм бэ? Удахгүй нэг кино мино дээр тог гарчих вий дээ. Нийтэд кино Энэ хэвээ байнга нэг юм тэгээд гоё юм ээ. Зураг авчихаа чи тэ. Тийм байна. Нэг хэлээ хэлээ. Сүүлийн дуу. Аа, гоё дуу болтой байна даа. За чи. Яста баа. Ислагийн том залуу чи ямар царай биш. Ямар stylish залуу байгаа. Тийм ээ, ямар ч царай л. Тэр баг охин ч гэсэн юм шүү дээ. Тийм үү? Аймар их тамирчтай. Балчка. Ажигэнд. Ага ажаа. Чамаас юм асууя гинэ. Facebook-ээр орсон ямар царайлаг залуу вэ гэж. Би асуултанд хариулах. Манай инфлюенсер. Инфлюенсер одоо За, сайн байцгаана уу штэ. За, хэдэн дагагчтай Facebook дээр? Оо, би ч одоохондоо эхлүүлэг байгаа. Зөөр яг хаа. Гайгүй. Жоох. За. За жилийн ямар төлөвлөлт байгаа вэ? Аа. Төлөвлөж байгаа вэ? Төлөвлөгөөгөө одоо гаргана гэж бодож байгаа. Одоо гоё жагсаалтаар. Тийм. Бүгдийг гоё гаргаж байгаа журмын дагуу хийнэ. Энэ манай гоё хэлж байгаа. За, та ямар жимс идсэн бэ? Ямар жимс юм бэ? За, манай гоё жимс юм байна. Ингээд бариад. За, манай хоёр гоё жимс юм байна. За, эрүүл их сайн сайханд байцгаагаарай л гэж хэлье да бүгдэнд нь. За, тэгээд рүү явчих юм. Бөө нөгөө нэг хамдуудаараа бөөнөр авах. За. Болжээ. Даалгаа өөрөө.